Үйлдвэрлэгчээ бас дэмжих үйлдвэрлэлийн бодлого бидэнд байх ёстой. Төсвийн байнгын орлогоос хэлж байна. Монголд одоо стандартын шаардлага хангасан үйлдвэрлэл явуулж байгаа хоёр үйлдвэр чинь бас энэ татварын хамрагд бүрүүдэлчний санаалт татварын хамрагд алгуулчихыг гэсэн асуудал ярьж байна. А бүрүүдэлчний зөвшөөрч байгаа бас замын үйлдвэр эрдэнэт бол сайн үйлдвэрд байгаа гэж. Тэгээ цаашдаа бид нэр үйлдвэрлэлөө дэмжлээ. Нефт үйлдвэрч ус болно гэж байгаа. Яндан сайжрах бодлогоос нь зүг анхаармаар байна. Бид одоо хаашаа нэг чанартай мах иднэ гэдээ Австралиас ваг үхрийн мах гэдээ Японоос Канадаас мах идэхүү. Монгол малын сүү жоох асуудалтай байна гэдээ юунаас нөгөө Шинзландаас хуураа суугаад ахв. Энтэй адилхан бид дотооддоо үйлдвэрлэлийг бас тийм үү? Аль болох дотооддоо яаж үйлдвэрлэх үү? Нэмэн үр дэгээр яаж бий болох, ажлын байр яаж бий болох үү? Ингэхдээ мэдээж Монгол хүний нөгөө эрүүл аюулгүй орчинд амьдрах үндсэн үл эрхийг тийм хангасан. Энэ үйлдвэрлэлээ дэмжих ёстой. Тэгэхгүй түүхэд оруулах уу түүхэд бол ингээд чанаргүй бүтээгдэхүүн гарчих гээд байгаа юм гээд. Ийм байдлаар хаагаад амирг байгаа маа. Яг одоо энэ бодлогыг чи ингээд явах юм бол үндсэндээ тэр баруун бүс нутагт өнөөдөр бол ховд ус баялаг гээд Улаанбаатараас литр тутамдаа 500 төгрөгөөр илүү үнэтэй шатгуу хэрглэж байгаа. А үүнийг шийдэхэд хувийн хвшлийнхэн чанартаа стандартын шаардлага хангасан ийм үйлдвэр байгуулах гэж байгаа. Одоо энэ хууль олчих юм бол үндсэндээ тэр хөрөнгө оруулалт зогсохно. А тийм болохоор эцсийн хилцүүлэгдэр бас энийг анхаарч өгөөч. Энд бас оруулах боломжтой боломж байгаа баха. Хурлын дараалалч бидэнд бас чиглэл өгөөч. А төсвийн байгууллагад бас манайхан анхаарат өгөөч. Тэгээд үнэхээр чанартай стандартын шаардлага гасан. Уулуурхай яамныхны ярьж байгаа тэр МНС хэдгнээ стандарт тийм үү? Ийм шаардлага хангасан үйлдвэрүүдэд энэ татварыг тийм үү? Ноогдуулахгүй ээ. Үнэхээр чанаргүй шаардлага хангахгүй байгаа бол тэр тусгай зөвшөөрөл цуцлана. А тэр өөр зориултаар ашиглах зүйл татвартай байна. Гэт ийм уян хатан чанартай үйлдвэрлэлээ дэмжсэн а өөр зориултаар ашиглах татвартай а чанаргүй бүтээгдэхүүн хийж байгаа бол тусгай шинж цуцлах ийм уян хатан зохицуултыг бас энэ хуулийн төсөлтөөс оруулж игмөр байна. Энд дээр сурлаан даргасны чиглэл өгөөд гэж а тэгжээж бид нар бас бензин шатгунаас алслагдсан бүсгэртэй хямд үнэтэй чанартай үйлдвэрлэж одоо хэрэгэлдэх болох бодлого хэрэгжих гээд байгаа юм а.